Mesela önüdürü Solomon'un doğum, Nikdörü Bülük, Nikdörü işaretlisi hem de sonraki uçuşma. Nikdörü Bülük'ün Nikdörü işaretleri Solomon'un hemek doğduğunu doğum geçirsin bana. İn uygulayı adamcı olan Solomon'un doğum, Solomon çöhürsün get ve medik balımçı da Solomon piçisin grubun bir bul bağışı de, Nikdörtün sorgaltın uksu, Hörtugartın nabıdıkçıtın uksu. Kortugartın Solomon'i doğun yama. Sorgaltin uksman, Ariyon Mayhın'da harici olan yerkin bol, Ariyon Mayhın'i katın talbayte atlan yama. Yürin Ariyon Mayhın, Ariyon sun behin bol, haşa doturu, dotur talbay geç bayağı bulgut, haşa katın talbay geç bayağı akkuyo. Tegek Sorgaltin uksu gehin bol, katın tal. Yen katın tal, Gadaad hümüz çıksın, hari hümüz çı orji irtik vesin. Harin mayhini dotur talbayru hari hümüz yorosu orji olukkuy bela kuyur. Ja in yuksu gwe, Solomoni uksuman hari hümüz çı ari Yesusik abraksi ezin himen huden jöpşiyoru gwe hümüz çı onşat, sonsot, toslamji gah bodumşte ukesin ugyama. Sorgaltin uksu yürin herken emdir huve talara merik ohanik yeritik nomu çiraz hari humusçi ul itikilçin arçi im nomosu toslamcik ah batımçte gesi kukyama. Ça Solomon çöhörsün hoyrtak nomun nomlıkçin uksiyama. Yenin ari mayhın haşani totur talbay get hili hodin. Nomlıkçin uksu onşin bol emdirman hıp hısın bena geç hiltik. Solomon үнхээрээ баян байсан. Алдарыг амссан. Олон их нэртэй байж үлдсэн. Том бэшинд амьдэрч үлдсэн шүү дээ. Гэхдээ түүний амьдрал маань хөв хөөсөн гэж хэлдэг. Ариун майхн руу орохгүй юм бол, бурхантай уулзахгүй юм бол амьдрал маань үнхээр хөв хөөсөн байна гэдгийг бидэнд зааж байгаа ном шүү дээ. За, арай төвшин маань гүнжиг явж байгаа шүү дээ. Sorgaltin uks aryon sumin hashani katın tal. Dara nomlıkçin uks aryon sumin hashani totur tal. Dara korubdak Solomoni çöhörsün nomun Solomoni don. Solomoni don gehin bol aryon gacar boyu aryon asa aryon gacar get hili hodun. Tayilçinar aryon gacar uru orad. Deyid tayilç çilt ni oda aryon asa aryon gacar da uçad etsin burkhankte nur nurere oğulçiltik. İnin Solomon doğumda açılan kesin oluyor. Tege birini itigeliğin tüpçünman ilu güncigi oda şerikte. Ul itigek çitişik, hari humusşik, ariyon sumin haşani katın talda beyc olukkoy. Çoğdan dire Bibul onşad, Merik ohanik oltik, emdirtta şerikte cüitsik abdik, tim beyc olukkoy. Bed ariyon sumuru oruk şerikte çöde. Ariyon sumuru oruk Haşa doturu beh hirkte. Haşa doturu behin bol haşa doturu yok bolcağa bide tahil orgışın tol hını karagatık, uhri karagatık, çosu indi, tindi. Yürin harakta tim sekhan biş beg akkuyo. Hını karagatçağı yumçin, uhri karagatçağı yumçin, uhrin çime karıç bayan. Yenin emdirtlin cinkin otak oçirik uharlıq gacar yuma. Bil ecin Yesus de olcağat Бидний амьдрал тэр чигээрээ сайхан болсон уу? Жирим хүмүүс ярьдаг. Эзэн Есүст итгэхний өмнө миний амьдрал сайхан байсан. Харин эзэн Есүсийг аврагч эзэн хүлээж зөвшөөрсөний дараа миний амьдрал өдрөө арай асуудал гарч ирдэг. Яагаад ийм байгаа юм бэ гэд хэлдэг. Яагаад тэгж байгаа билээ? Буйрын сүнс ажилтцаг учраас юм. Ертөнцийн амьдарч байхдаа та угаасаа буйрын сүнсний зарж боор байсан болохоор буйрын сүнс танд ягчгүй байсан. Харин та моёрын сүнсний зарч бол болсноос чөлөөлөгдөж бурханы хүүхэд болсон учраас моёрын сүнс баянга таныг унагахын тулд саад хийж байгаагүй. Энэ явчиг, энэ шатыг би даван туулах хэрэгтэй. Бид мөнхийн мөнгөд сайхан эмдрэнгээ моёрын сүнсний зарч бол мэд эмдэрч болохгүй шүү дээ. Сайхан эмдэрч дараа үхэд мөнхийн там руу явж болохгүй байгаагүй. Хин ч хамаагүй энэ шатыг даав хэрэгтэй. Та нар амьдрахдаа ийм зүйлийг сурсан шүү дээ. Хэрвээ сургуульд ороо сурна гэсэн чи цагаан толгойг заавал сурах хэрэгтэй. Энийг давсан би чи дараагийн шат руу явах мэт дээ. Гадаад хэлчихсэн атлан
ан удаа сурахтай хичүү харин анхны шатыг давсан бичээ дараа илүү сайн сурах боломжтой шүү дээ. Дүнгээс Есүст итгээд сүнсний туртан дайнд дотор явж байгаа актуунаар байна уу? Энэ дах бүртгүй. Ариун майхан ариунаас ариун газар болох Соломоны дуу гэсэн төвшин рүү орох хэрэгтэй. Бурхан дээр дөрөв дөрөөр уулзах хэрэгтэй. Бианга бурханаас сонсдог, бурхантай ярилцдаг, бурханыг тэмэрдэг, бурханы үнсэлтийг авдаг, бурхантай хамт эмдэрдэг энэ гаямшигтэй туршлага танд хэрэгтэй юм. За тийм учраас бид Соломоны дууг сурч байгаа. За хоёрдугаар ишэрлийг харъя. Сүйд бүсгүй сүйд жалуур хандаж эдгэг чид Есүсөр хандаж ярьж байгаа. Уруулаараа шимэнхэн намайга тэр үнсэг. Учир нь хайр чин дарснаас чи таа дээ. Соломон хаан хувцас сэлжиод хаан биш энгийн хүн шиг Сулами эмэгтэй хүнд ирсэн байна. Сулами эмэгтэй хүн маань нүүр нь хабхаар бөгөөд малчин хончин байсан болохоор байнга гадуур явдаг энгийн жирийн эмэгтэй. Гаднаас харахтаа үжисгэлэнтэй харагдахгүй тийм эмэгтэй байсан байгаагүй. Харин Соломон хаан тэр Сулами эмэгтэй хайрлан ирсэн байна. Энэ нь юу гэсэн үг гэхээр Есүс Тэнгэрийн хаан, дээдийн таарын хаан болсон Есүс өөрийн хаан суудалыг орхиж хүний биеийг өмсөд эн дэлхий рүү ирсэн гэсэн үг юм. Бид нар бүр Сулами эмэгтэй хүнээс илүү энгийн жирийн юуч биш. Мөн гадна талын байдал маань хав хаар яг л гэмдүгэл дунд амьдсан учраас. Харин Соломон хаан Сулами эмэгтэй рүү ирсэн шиг эзэн Есүс бидний рүү ирсэн байна. Тийм учраас сүйд бүсгүй их баярлан дуудуулж байгаа. Уруулнараа шимэнхэн намайга тэр үнсэг намай үнсэж өгөөч ээ. Дахин үнсэж өгөөч ээ гэж хэлж байна. Ариун Есүсийн үнсэлтийг авсан болохоор энэ үнсэлт нь үнэ гоё гэрийг мэдсэн учраас намай үнсэж ээ гэж дахин дахин хэлж байна. Энэ үнсэлт нь юг ярьж байгаа блэ? Есүс амнаас гарч байгаа үгийг авах, идэх, уух гэсэн үг юм. Дахин хэлбэл Есүсийн амнаас гарах зүйл маань Бурханы үг байсан билээ. Йохан 1-р бүлэгийн 1-р ишлэл дээр эхэнд үг байсан. Үг нь Бурхантай хамт байсан бөгөөд Бурхан юмаа гэж хэлсэн байна. Есүс бол хэн байсан билээ? Бурханы үг байсан юм. Бурханы үг махан биеийг өмсөд энэ дэлхий рүү ирсэн гэж хэлдэг. Тийм ээ. Тийм учраас намайг үнсэж гэсэн үг нь Эцэг минь Есүс минь таны үгийг надад сонсоолаач гэсэн үг юм. Ер нь дээр үед ямар хөө байсан бэ? Жарч бол жарч шүү дээ. Жарч маань насан турш жарч гэж эмдэрнэ. Харин хаан ирээд жарч мэр эмдэрсэн Сулами эмэгтэйг үнссэн учраас Сулами эмэгтэйн хувь заяа маань анги давхаргүй маань тэр чигрээ өөрчлөгдсөн гэсэн үг юм. Тийм учраас Сулами эмэгтэй сүйд бүсгүй их баярлан намай үнсэж хэмээн хэлдэг. Таны хайр бол дарс над чи илүү гэж хэлсэн байна. Дарс бол юг ярьж байгаа болов уу? Дарс маань ертөнцийн аз жаргалыг ярьдаг. Ертөнцид бид сайхан эмдэрч, аятайхан эмдэрч, амжилттай хүрч, алдартай болгох үеийг ярьж байгаа байхгүй юу? Сүйд бүсгүй маань ухаарсан Есүсийн үнсэлтийг авсан дараа ийм ертөнцид байгаа ямар нэгэн аз жаргал, ямар нэгэн эд баялаг, ямар нэгэн амжилт, гоё сайхан ямар нэгэн зүйлээс чи илүү таны үнсэлт, таны үгэн хамгийн аагүй юм аа, сайхан юм аа гэж хэлдэг. Бид Иври 11-р бүлэг дээр унших юм бол ингэж ярьдаг, ингэж амьдрсан олон хүмүүсийг бид харах боломжтой байна. Тэндэр бол итгэлийн баатрууд байсан. Тэндэр бол Есүсийн төлөө зөвлөн амссан хүмүүс. Есүсийн төлөө үгсэн хүмүүс шүү дээ. Сулами эмэгтэй чи атлаа. Таны хайр нь энэ ертөнцийн ямар нэгэн аз жаргал сайхан зүйлээс илүү аагүй үнэтэй сайхан хэмээн өчиг өгдөг. За 3 дугаар ишлэл рүү оръё. Тус чин анхи сэнхийн үнэртэй нэр чин чутгасан тус адилтуул эмс өхий чамд дурлнаа. Сүйд жалуу болсон.
Solomon han goyu Yesus Hristis maş koy unir karçvena geçildik. Tosçin anki sinkin unirte geçilsin. Ça, çeçike seyirin unir karça kaşıydı. Harin horamcı çeçik, harine katına sahkin bötneri çinkin yomşik, harine çinkin beno hotla beno gerigi yağcı yalgı vartla çat bile, emit vega çinkin çeçike se unir kartık. Yesus bot emit ben gesimok. Yesus önüdürçe, margaççe, nügüdürçe, mümkün müde emit ben gesok. Ezin minit oturu bayağı uçuraz, ter unirman maş koy sehan bena gesok. Yesus'in unirman, Yesus'in bun çanarik ildirhildik. Yesus bidini kayırdık, bidini yürüdük, oramşoğulduk, çırgıcoğulduk. İnin Yesus Hristin bun çanırşıdı. Yesus hiçece bidini tarttık borkan bir şey ama. Yesus bidinese maç gentleman, yak gentle borkan. Maç sekhan setigilde bidini huldeye cüktük. Kim borkan için begahkuyla. Tege suyit buskoy Yesus'in hayrik amsıcı, Yesus'in bong çanırık amsındara maç bayırtla tere unir dondu soktörce emdirsin bana. Bid maç mu unir karattık. Mo unirde in yurtunç demiştik. Hasegui korona virüs ve goçraz bit bağlıgımçlıqız arak koy. İni mo unirge çeyli hodun. Ayol tecüil hasegui bayadık. Humus kepkenet ıngırdık. İm mo unir garadık yurtunç de bit emdirçağı harine esin bilinik sakın unirde tosoro bilinik hamgaldına oğudirdina gesin uyum. Mün bilinik ilu huçte bağlıgına gesin uçudu. Nerçin çotkısın tos adil tol geçirsin bana. Bit in unerik unirseyre Yesus himbe gedigi mitik vatın. Ça, yürin humuste tanilçakta çama hinget güve ça namayt songun gedek get tanilçak çıdı. Her huni nerik asoğuttuk. Bi Yesus'te tanilçak herikte buyu totun bolu herikte. Yesus'e tanınır him beyget bir asu him bot, bir bot Yesus Hrist yoma geçirdik. Tir nereyse, tir çigire antilon unir karçak esu. Maş tot koy unir karçvayağa esu. Yesus Hrist geç, yamar otakte beç, Yesus Hrist gesin ugese koy unir karçak bile. Yagir bu Yesus gesin ugun, kem dugilese bidinik abrah gesin ugun. Etsen bidinik avırsın oçuraz. Yesus namay avırkin tuval öğru mini orunda uksın oçuraz. Mın dakin amilsin oçuraz. Yesus kesin lirese koy unir karakku yüçü. Maş nandin koy unir de tosışık. Koy unir kartık. Tara hirist geçi yüksü. Hirist geçin bol toslık tısın hun. Tonay uydu hinik tosıltıgı besin begi heri han, tahilç, İş uçuğulukçı diye tosıltık ves. Takin hilbol hirist bol. Ehmetlikte digin. Tosıltıksın hul. Hağın kesin otak diyor. Hamgin sen hağın. Bir songul bol kim bol. Palanavan tere kişun esi bol. Yürüdeylikçik songutluk. Çelim humusa bir boru songutsun. İn yürüdeylikçi. Mın ih horatın kişun. Yamar mu acıla kim bi. İn humusa çok öğrün tüyde acılca kaşıyor diye. İh gomdumur baygaşıyor diye. Harin birini ecen çinkin han Yesus bol şotrak unu uçuraz. Örün tüyde zayıhtık koy. Danda artumini tüyde suydu buskuy bolsın artumini tüyde em hurtel zoruyorduk. Tiyem sen han bega yumçin tüyü hirist gesin derese koy uner karak koy geçu. Hayırtı umuse ta ecen Yesus de tanılçısın. Yesus'e çöpün Yesus himen tanılçısın. Avrak çimen hüden çöpşürsün. Esvot mini han, mini etsen himen çöpşirç vena. Yesus'ik avrakç himen. Yesus'ik mini han himen hulen çöpşirç vartuva. Tuni neres karçaga kayamşide anhitun unirik beyanga amsınga uniringe emdir vartuva. Herdi humuse ta etsini nerik tanilsinu. Etsini nerik him beyga ve avrakan moria oğul deri İsa'gik etsinde urgukta. Огон хүүгээ эзэнд өргөхдө хичүү байсан харин итгэлээр өргөх гэж байсан харин тэр үед эзэн жокс би чамай шалгасан байгаа чиний хүүгийн төлөө би хургийг барьцсан гэж хэлсэн. Тэгээд тэр үед Авраам эзэн нэрийг хин гэж дуудсан гэж
Йохва ире гэж дуудсан байна. Дахин хэлэх бол бэлддэг бурхан гэсэн үг шүү дээ. Авраам итгэлээр үйлдээд миний төлөө бэлддэг, миний хүүгийн төлөө бэлддэг, миний хүүг аварсан, миний итгэл илүү хүчтэй болгохын тулд бүх зүйлийг бэлддэг бурхан Йохва ире хэмээн бурханы нэрийг олсон шүү дээ. Та чигсэн эмдрэнга бурханы шин нэрийг олох бор тугай. Давид эзэн бурхантай танилцсан байна. Эзэн бурхан миний хамгийн сайн хончин гэргийг ухаарсан шүү дээ. Тийм учраас Давид дуудаа дээрээ юу гэж ирсэн бидээ? Эзэн бол миний хончин гэж ирсэн байна. Давид бурханы нэрийг олсон та бол миний хончин. Хайртай хүмүүсээ та чигсэн эмдрэл дунд бурханы нэрийг олох бор тугай. Бурхан таны хувьд бидэг химбэ? Миний хаан, миний эзэн, миний нөхөр, миний туслагч, миний бүх зүйл, миний хайр, миний хөнчин гэд дуудах бор тугай. Сүйд бүсгүй, сүйд жалуутайгаа гэрлээд 24 цаг хамт эмдрэх юм бол миний нөхөр юу бодож байгаа болоо, юунд дуртай байгаа болоо, одоо юу хийх гэж байгаа болоо бүгдийг мэдэх боломжтой. Юрийн ихнэр маань нөхрөөсөө өндөр биш харин нөхрийн эрх мэдлийг эжмшдэг. Нөхөртөө туслаад нөхөртөө хамт цагирах боломжтой шүү дээ. Бид Есүсийн сүйд бүсгүй болсон учраас эзэн Есүс бидэнтэй хамт хаанчлахыг хүсдэг. Заримдаа биднээс асуудаг. Яаг үл дээр байгаа болов? Хайраа гэд асуудаг. Хайртай хүмүүсээ та сүйд бүсгүй сүнстэй болох хэрэгтэй. Тэгэх юм бол та дэндүү эрх мэдлтэй болох хэрэгтэй. Есүстэй хамт хаанчлдаг сүйд бүсгүй болох хэрэгтэй. Энэ Соломоны дуу номор дамжуулаад ийм аагүй зүйлийг хамт сурахыг хүсэж байна.